За тэгэхээр өмнө та бүхэндээ Wagner-as компани төрөсөн үйлчилгээ тэр дундаа Caterpillar-ийн цахилгаан усны нэгэн хэсгийг эзэлдэг талаар болоо богинохон видео хүргэж байсан. За өнөөдөр миний хүргэх мэдээлэлээр та бүхэн маань Caterpillar-ийн цахилгаан усгүй та бүхний бизнест ямар өөрөг оруулах одоо гүйцэтгэдэм бэ? Зэр нь Wagner-as маань Caterpillar маань та бүхний бизнесийг ямар байдлаар дэмжиж ажилтгийм бэ талаар бас богинохон мэдээлэл хүргэе гэж бодлоо. За тэгэхээр миний аргачлал бол 220 кВ генератор. Яг үйлдвэрээсээ болоод яг энэ пакэжээр ирсэн байгаа. Ерөнхийдөө одоо 18-аас 220 кВ генераторыг бол зам барилга, уулуурхай, банк, за тэгээ өөрөн төлбөр холбоо гэсэн энэ салбаруудад бол их түгээмэл төлхөө хэрэгэлдэг энэ модельуд байгаа. За тэгээд үйлдвэрт бол яг энэ байдлаараа өгсөрдөд бидний гарт ирдэг гэсэн үг. Эдийн дугаараа аваад сертификатчаад генератор бүр бол сертификатчдаг. Тэгээд бидний дээр ирдэг. Бид нар бол одоо яг энэ батарей болон одоо батарейны шингэн болон одоо энэ хөдөлгүүрийн тосыг хийгээд одоо үйлдвэрээс та бүхний гар дээр одоо шууд хөргөдөг гэж хэлж болно. За тэгээд энэ Катийн генераторын хамгийн чухал зүйл бол энэ хөдөлгүүр. Хөдөлгүүр нь Катийн хөдөлгүүр. Нийт 90 жилийн түүхтэй өдгөө бас дэлхийд тэргүүлэх брэнд болтлоо хөгжүүлж ингэж ирсэн юм бүтээгдэхүүн байна. За дээр нь бол генераторын хамгийн гол чухал зүйл бол энэ удирдлагын систем. Генератор хийх ажиллагаа, генератор найдвартай байдлыг хангаж ажиллахын тулд удирдлагын систем болоо EMCP 4.1 гэдэг систем нь бол маш сайн тохирч ажилт юм байгаа. За дээр нь бол генератор өөрийнх нь бүхийг нь маш чухал машины температур болон тоошроо бохирдлоос дээдрээс хамгаалахаас гадна тээвэрлэхэд маш хөнгөн хялбар. Тэгээд битүүн цайтай ингэж шийдэж өгсөн. 20 IP21 гэдэг одоо стандартын шаардлагыг бол хангадаг. За дээр нь тээвэрлэлтийн явцд бол амар хэлбэр байдлаар шийдэж, дээр нь бол одоо юм одоо энд бол ингээ харагдаж байна. Дээр нь одоо юм нэг шинжтэй энгээрээ ингээ өргөө. За би дотороос нь та бүхэнд харуулъя. Одоо ингээд энийг юм шинжтэй эндээс ингээ өргөөд бас энийг ингээ явчдаг. За тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэвэл тээвэрлэлтийн явцд нь одоо нэг тороос те өргөхөд ямар нэгэн байдлаар энэ бүхэвд бол эдлэх энэ гадны нөлөөлөл учруулахгүй гэсэн үгнээс ийм дизайнтай хийгдсэн байдаг. За тэгээд Катийн генераторын бас нэг давуу тал нь юу юм бэ гэвэл одоо энэ соос лабораторид бүгд ажилчлуулдаг. Энэ нь бол одоо хүн өөрийнхөө биеийнхээ одоо байдлыг үзэхэд цусны шинжилгээ өгдөг шиг соос лаборатор маань генераторын үйл ажиллагааг одоо хэрэг байна. Мөн энэ соос лаборатор нь бас нөгөөдөө та бүхнийг засвар үйлчилгээ болон санхүүгийн төлөвлөлт нь бол маш их өргөөр гүйцэтгэдэг. За генератор маань өөрөө бол 1-2 жилийн үйлдвэрийн баталгаа олгодог. За дээр нь нэмээд сонголтоор та бүхэнд Caterpillar маань 4 жилийн хүртэл үйлдвэрийн одоо баталгаа олгодгоо. Ингэснээр та бүхний үн цэнтэй энэ одоо эд хөрөнгийг, тэ техникийг Caterpillar Wagner-as маань бас ингэж хамгаалдаг гэж ойлгож болох юм байна. За тэгээд энэ Caterpillar-ийн өөрөө бас боочмээ багтай. За мөн эдлэгээ үйлчлэгээний хувьд одоо маш амархан үйлчлэгээ хийж болдог. За дээр нь баталгаа сухцаа урттай. За мөн ашиглалтын одоо хугацаа бас урт. Ингээд бол таны бизнес бас ингээд үн цэнтэй ийм тоног хөрөнгө болдог. За ингээд анхаарал тавьснаа бүхэндээ баярлалаа. Та бүхэндээ Caterpillar Cat болон одоо Wagner-as компани та бүхний ажлыг гэдэг ихэнх дэмжлэг талаар бас гоё мэдээлэл өгөөлээ.